За би чи чамаас янз бүрийн массаж тий яг том хүн шиг ярь чадах юм уу? Чадан. Том хүн шиг шүшэлдэ зүгээр яг өөрийнхөө л бодлыг хэлж чадах юм уу гэж. За. Энд чи надаас айдаг уу ер нь? Айдаг. Үгүй тийм үү? Таныг уурсахаараа айдаг. Яаж айдаг? Шамаа тэнэ. Төөрөг танилцуул та. Би холтойно. Чиний эргэн тойронд арх ууж байгаа хүн байна уу? Ха? Чи арх уудаг хүнийг таних уу? Танихгүй. Хүнд арх уу юу болох уу? Ухаалтай. Ухаалтнаа. Аа. Архтай сайн уу муу юу? Муус. Муу тий. Яг амар муу. Арсын муухай болгоно, муухай арстай болгоно. Арх. Пив гэдэг дотор чинь арх жоохон орцсон байдаг байхгүй юу? Амар жижиг. Үгүй, тал. Амар хүү. Тий, одоо тал нь арх, тал нь ус гэсэн үг. Гэл бутчих. Тэгээ би пив уухаар. Харин тий пив уух гэж байна. А пив уугаад байгаа юм уу? А пив уугаад байна юм уу? Юу нь болох хэрэгтэй? Тасгал хийх юм сайн юм уу, муу юм уу? Сайн. Яг юм уус тасаас хүнийг турангаа сугадаг. Аа. Тэгэх юм бороо ойлгод юм байна. Ягаад? Ягаад юм бол тасгал хийдэг хүмүүс чи ямар хүмүүс эдэг гэж турангаа болох гэж хийдэг хүн гэж байна. Ирүүл байх гэж өвчнөө эдгэх гэж тасгал хийдэг хүн байна. Өвдөхгүй тулд биеэ хүчтэй ирүүл харуул байхын тулд гүдэг тасгал хийдэг хүмүүс байна. Аль аль нь байдаг? Чи зөвхөн турангаа болох гэж л хийдэг гэж бодсон юм дий. Тэгэл жоохон энэ дүрцэн үү? Андарсан юм уу? Гэрээ ер нь цэвэрлэх хэрэгтэй юм уу эрэггүй юм уу болох уу? Чи үгүй жооч. Цэвэрсгүй. Цэвэрлэхгүй байгаа л тэгэл хувцсууд аваараа л угаа хувц аваараа л угаа хаях та. За гэрээ цэвэрсэн. Алин дээр вэ? Гэрээ цэвэрсэн. Чад юмс гэр цэвэрхэн бастаад. Цэвэрхэн байвал яах юм? Гай гай нэртэй. Гин яхараа жаргалтай бол дээ. Ягт мос дандаа жаргастай байдаг. Чи юу? Ми эмошн тархин дотор байгаа. Чиний эмошнс тархин дотор ч байгаа юм уу? Чамд ямар ямар эмошн байгаа? Ямар ч амаггүй. Үгүй тийм үү? Ангри байгаа юу? Ууртай? Байгаа. Гур байгаа. Гуниг байгаа юу? Гунигэлдэг? Байгаа. Аа, аз жаргал байгаа юу? Байгаа. Ичимхий байгаа юу? Байгаа. Байхгүй. Байхгүй юу? Чи хамаас гараа гарч ирсэн. Аа, чи тэгвэл одоогоор ичидэггүй гэсэн үг тийм үү? Аа. Ивэх хийхүү. За тэгье. Хайр ивэх хий. Асан аа гоё ивэх хийсэн бэ. Одоо ивэх хийхэд техник ямар юм өвшин толгойг нь өдөртж байгаа вэ? Инээдэг нь. Инээдэг нь. Аа. Чи байна уу? Аа мэдхгүй чи л өөрөө мэдэн штт. Намаг яг одоо happy гэдэг юм өвшин өдөртж. Аа. Манай ч гэсэн өдөртж. Чиний дотор angry чи уурчин гараад ирэхэд ээ. Окустээ. Уур нь гараад ирэхээр юу болно гэж бодно? Дагнагийн нэг толгойд уур гэдэг сэтгэл хөдлөл нь эмошн нь гараад ирэх юм бол дагна хаалт хүчтэй савна. Ойрлон. Гэтэл гоо. Би амар тий. Амар уурч. Тий. Тэгтээ таны танид гэрэх сэтгэлч зүгүр ш. Аа уурт болохоор Ай чирнэ яадаг лээ. Өө хий зүгрэ зүгрэ. Зүгрэ зүгрэ. Зүгө. Аха. Тэгэм чи яа дээ. Зүгэ. Бэс. Ингээд хилдэг дээ. Тэ тэр үед чамайг тэврэх ёстой юм уу? Эсвэл зүгээр ганцаар гэж ингээд орхиод тэр чигтээ уурлуулад өөрөө аянда зүгээр бол ингээд орхих юм уу? Эсвэл ингээд хүчтэй хаалга хаац өрөөнд дотор ч юм бэ орж ирээд чамтай ярилцаа тэврэх ёстой. Яг яах ёстой би ойлгодоггүй шүү. Тэвэр. Тэгтээ яг тэврэх гэхээр уурлаад идэв чихтэй. Улам цогтаад, улам уурлаад идэв чихтэй. Амар сайн уу? Ирээ за яасан ээ л уур нэрч миний ээж нь тэврэе гэт юм уу? Аа гэд намайг түлхэж мүлгээд улам уурлаад идэв. Хойд Иесус яг ярьчих юм өрөөнд орж ирээд. Ярилцах гэж чи ярьдгүй шүү дээ. Ууртай байх та юу юу гэдэг лээ. Цоцоо. Би ч анзаадчихсан юм. Тэгдэж Тэр затаг байхад затсан гэдэг юм уу? Хм. Ой, яваа. Уурш гараа. Яа юм бодолч. Хаа хаа. Би тэгэхэд тийхгүй. Яа бас яадаг гэж. Иврэхий. Та сайн намайг сонсохгүй юм биш үү? Тэ.
Ингээд өрсөн. Та сая гэгээлэн үнсцэн. Та гэгээлэн яагаад миний охин ингэж дуудаж ваа гэж ингэж мэн гоорлаад идэг те. За тэгэхээр л би гүүж ораад тэмэрж яхаас. За аавыг нь уурлахаар хоёлаа яах вэ? Яасан дээр үү? Үнсхэх дээр юм уу? Үнсхэн дээр нөө. Аа. Үнсхэх дээр юм басу. Чам дэлэн дээр санаж байна. Яг. Үнсхэн. Аа, жааг уурлсан батна чи үнсэх юм уу? Би уурлсан байл чи яах юм? Чигрээчи та чигрээчи шиг чүвч юм уу? Тийм ээ, миний сэтгэл өвдсөн. Гэвэл яав? Би бүр эс гейм уугууд хасурч юм уу ингэж сасгаж. Тэг нь тий. Хэрэв миний сэтгэл өвдсөн байг яах вэ? Барсарсан юм шээ. Аа? Барсарсан юм. Барсарсан юм болно шүү дээ. Аа. Кимээч. Би чамд түлнийг арга зааж өгөх үү? Тэг. Чи гойтоо тавьж өгч болно. Миний утсаар эсвэл зурагтаар гой ой зөөлөн сэтгэл тайдгар болдог. Дуу тавьж болно. Эсвэл ээжээ та босоо цонхоор хар, нар руу хар, цонхоор хар гэж болно. Түл ээж нь босоо цонхоор харах юм бол арай тавьшраад эсвэл ээж нь уртурт амсгалж болно шүү дээ. Ингэж. Эсвэл ээж нь дагнаага тэврээд үйлж болно. Ээж нь намайг тэврээд үйл гэдэг тий. Сайн үйлээ тав тэгвэл сэтгэл чинь онгойно гэдэг тэгэх. Дөлгөнөө төвшөө хоёр сайн аав ээж үү? Дунд зэрэг үү? Муу юу? Сайн. Аа. Ой ээж. Та ашгүй дээ гэсэн үү? Тийм би бүр дотроо ёо ашгүй дээ гэж баярлж байна. Баярлуусан баярлаа. Түгэрээ. Чи ээжтэй гомддог уу? Чамдаас гомддаг, чамдаа гомдохгүй. Маш нөгөөдөр хэдүүл хөдөө явна шүү дээ. Мараш уу? За баяр хүрээ. Баяр хүрээ. Хөдөө явах уу? Та яаж ингэж хийчих юм бэ? Би гай хийгээл хичээгээд шүү дээ. Хаа тийш. Асанаа гай өрөхөө дэвтэр дэмжээд шүү дээ жанда. Би тэний оролж ус манай юм байна. Тимчин. Тин дах юм уу? Юу гэж бодож байна? Ороосоо гэж бодож байна уу? Битээ гэж бодож байна уу? Ороосоо. Аа. Хүмүүс яагаад ажил хийгээд дий? Мэд харам. Хүмүүс цасан авах гад хүүхдүүдтэй хаос өгөхгүй тийдэг. Аа. Та бас надаа хаос авч өгөхгүй дээдэг мэд тий. Энэ яста ирээхийг. Тэ цалингаараа хоол авна. Өөр юу авдیں۔ Өөр юунд төлдیں۔ Тэр мөнгө. Аа, хувтас өөр. Өөр чи мэдгүй. Хэрэгтэй юм уу та? Аа, хэрэгтэй юм уу таах юм биш тий. Чи тэ хэзээс ажил хийх юм? Томос хоороо. Аа. Та яг ийм юм хардаа. Би энэ чамайг том бол ямар ажил хийх юм болоо гэж бод. Тэсийн цанд хийж байгаа юм шиг. Болно шүү дээ. Дээжгийн юм бичих юм уу? Компьютер дээр суугаад бичээд тах юм уу? Эд би өмнө хин настай хан имсэг томчисоо. 4 настай. Аа, 4 настай. Тэв тарууч. Тэг бой та тэрэг санта. Аа. Санжин уу? Санахгүй лээ. Би яг эмчэн данжасан эмчэн дээр. Хэний юм дандаа дотчдаг. Хэний? Гэтэл хэн нэгэн дотдохгүй таа. Чамайг танихгүй юм дээр дандаа зовд юм уу? Хин? Хэний? Хэнийг? Гэрт үү, гадаа юу, айлд үү? Гадаа. За, байрны гадаа юу? Үгүй. Таны чиний байрны гадаа. Үгүй тийм үү? Өтөө яасан чи үйлсэн үү? Имэдэ хэлсэн үү? Хэшиг. Яагаад? Тэг өгөө. Танаа өгөө. Дадсан имэгтэй чи тэр им охин. Хэд настай? 6. 6 төч. 6 гэдсэн чамаас нэг л насаар их юм биш те? Амар гад. Аа, чамд хаан ч зөксэн. Багшин дээр. Ганд дээр бас. Аа, яагаад? Ямар амар чи яад яаж авт хэлээгүй юм? Би одоо л сонсч байна шүү дээ. Та дугаарыг мэдгүй бид чинь дугаарыг мэдгүй. Цагдаад хэлэхгүй шүү. Цагдаад уу хэлэхгүй шүү. Яагаад? Яагаад цагдаад? Яа гэх юм бол тэр хэний юм байж магадгүй. Бид энэ чарын
Цэрийг нь харуулах юм уу? Харуулж. За чи ярина өөрө хүнийг дээрлэгсэн үү? Хөхөж цохиж мөхөөд, зэ шоолж молоод. Үгүй. Бүлий хийсэн үү? Үгүй. Гостеч. За сайн байна. Хүүхд дээрлэж болохгүй шүү дээ. За. Би хүүхд уясаа дээрлэх дүүс. Аа сайн байна. Харин чи хүүхдэд туслах хэрэгтэй ойлгосноо? Би тусдаг мэддээ. Оо, за за за. Сайн байна. Кимээ хүүхдэд бэ? Кимээ? Тэ, кимээ. Би бичлэг хийж байгаа мартчихсан байна шүү дээ. Чи мэдчихсэн юм уу? Мэдчихсэн. Заарай. Ваа! Тэ, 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 тэ